Гадны хоолны дэглэм. Энэ хулгайч нэн даруй шоронд хий. Гуй, ахиад боломж олгоно уу, эрхэм дээдс? Чимээгүй. Энийг аваад яв. Эрхэм дээдс, өршөөч хайр, өршөө. Фитнесийн мэргэжилтэн гिचгчээ. Гэтэл би ганц ч килограмм жин хассангүй. Ирэх 7 хоногт талхны мухлаг хотын Валентины баяраар би үг хэлнэ штэ. Яаж ийм байдалтай хэлэх юм? Миний албатууд нарийнхан билүү гарч ирнэ гэж бодож байгаа. Эд залуу наснаас хойш би нэлээн гурил нэмсэн. Тэнгэр минь стресстэй байна. Ухаан алдах нь. Одоо юм идье. А. Ахаа. Оо. Шоколад байхад эмчилгээ хэт хэрэгтэй юм бэ? Аа. Энэ янзаараа бол хатан агуулгын дэлгүүрийн бөөний худалдаанд зарагдана даа. Бүр ч аймаар биднийг шоронд хийнэ. Нэг арга бодоцгооё. Ямар арга? Бидний авчирсан хоолны дэглэмийн мэргэжилтнүүд бүгд чадаагүй. Аа, нээрээ тийм нэг эрэгтэй байгаа. Хэн? Талх залуу. Талхны мухлаг хотын хамгийн суут ухаантан гэдэг юм. Талхаа яг одоо бидэнтэй хамт явна уу? Байзар, байзар, юу болоод байна? Намайг тавь! Байдаг бүх аргаа хэрэгэлсэн. Гэхдээ нэг ч бүтсэнгүй. Туслана гэж хэлээч дээ. Ноён Талхаа. Тэнэг нарийн боовнууд. Би 7 хоногийн дараа олонний өмнө үг хэлнэ. Та нар намайг сайхан харагдуулах уу? Эрхэм дээдс. Ноён Талх ирлээ. Юу? Талхаа? Өдрийн мэнд, эрхэм дээдс. Энэ царай муутай үгэн ноён Талх юм уу? Тийм ээ. Хотын хамгийн шинэтгэн, хамгийн эрэлттэй байдаг. Хот томшгүй олон амьдралыг За, тэр яах вэ? Надад хамаагүй. Талхаа, би чамд намайг жижиг харагдуул гэж тушааж байна. Гайхалтай. Браво! Их баярлалаа. Та бидний амийг аварлаа. Үнэхээр талархаж байна. Яг цахиа олж мундаг мэргэжилтэн олжээ. Энэ үнэр саримс уу? Сэтгэл сэргэм үнэр. Аа. Үгүй байлгүй дээ. Ямар амттай юм бэ? Үгүй, эрхэм дээдс, болиотой. Наад гоймон чинь ид гэж хийгээгүй шүү дээ. Амттай. Аа? Намайг тэнэг гэж санаа юу? Миний гоё ус хаашаа алга болчих вэ? Хулгайч тэнийг барь. Энэ талхыг шууд шоронд оччихоор. Харин та нар энэ талхыг бидний хаашаа гүйлтэн дээ. Эрхэм дээдс, өршөө, өршөө, эрхэм дээдс. Би гэмгүй штэ, хүлээгээч гуй. Оо, шинэ као. Шоронд тавтай морь. Болиоч. Үнэхээр өлсөж байна. Ийм ойрхон байна. Хатны жижиг болгож чадаагүй амьтдыг ийш нь явуулдаг. Бүгд бүдлэг байсан. Чи яг энд таар. Яа, ямар ч нэмэргүй штэ. Ер нь ийм бүдүүн болсон нь чиний л буруу. Муу бялуу. Аа? Өө, Яг зөв. Эндээс яаж гарахаа мэдлээ. Юу гэнэ? Сайхан санаа оллоо гэв үү? Тийм ээ, тэгсэн. Ахиад бүтэлгүй түл чамайг гүндэг шараг чинь шаардсан шүү. Үгүй бол талх шараг чинь хэд удаан байлгана. Сайхан юм дээ. Хотыг харалгүй үнэхээр 10 жил болчихсон гэж үү дээ. Одоо өөр болсон гэсэн. Их том биетэй болсон гэж билээ. Аа? Анхаарлаа хандуулна уу? Та бүхэн хадныг угтан авцгаана уу? Үзэсгэлэнтэй хэвээрээ байна шүү. Огт хөгшрөөгүй юм шиг харагдаж байна. Битгий хөдлөөд бай. Алив харъя. Анхаарлаа төвлөрүүлээч. Надтай яаж ингэж ярьж зүрхэлж байна тэнэг талаа. Туранхай харагдмаар байвал яг миний хэлснээр хий. Яах вэ үхэнд чинь оръё. Харин чадахгүй шууд шоронд орно гэж мэдээрэй. Намайг какаогоор будлаа гэж яах юм бэ? Шоколад үхэрдгээс цаашгүй шүү дээ. Болж байна. Үнэхээр гайхалтай харагдаж байна. Нээрээ юу? Алив харъя. Тань авчираад өгдөө. Бурхан минь яг 10 жилийн өмнөх шиг харагдаж байна. Талхаа чи үнэхээр шилтгэн юм а. Тэр олон мэргэжилтнүүдийг шоронд хийхээс өмнө энэ аргыг туршдаг байж. Хадан урт наслаг. Ноён талх урт наслаг. Урт наслаарай. Дараагийн уулзалт нь 4-р сарын 5-нд. Дараачийн удаа арын дэвсгэрийг нийл ягаанаар хийгээрэй гэсэн. Тиймээс ягаан өнгө бэлдээрэй. Нөгөөдөр нь хадан тэмцээн үзнэ. Тэр үед аварга том хөл бөмбөг шиг харагдах ёстой. Танд нэг их хэцүү биш байлгүй. Хадны цагийн хувиар бүтэн жилээр урьдчилж гардаг. Тэр болтол өөр ажил битгий төлөвлөрөө. Одооноос та хадны албан ёсны үсчин боллоо. Хөөе, энэ дэлхийд хамгийн дуртай нүүрс устай хоол. Өнөөдөр чи намайг хамгийн хөөрхөн болгох ёстой шүү. Үгүй. Ой. Намайг зүгээр шоронд буцаагаад хийчих. Сайн уу Талхаа? Сайн уу Сүү? Сайн уу Шоко? Сайн уу Зайцхан? Алив хамтдаа.